Уучлаарай, бурхан минь. Би танд буцаж очихдоо бүтэн биш, хугас болоод очихын шиг байна. Бусдад байсан бүхнээ барчхаад, бүх сэтгэл, бүх итгэл үнэмшлээ барьчхаад, будагч үгүй, өнгөч үгүй, өрөвдмөр хоосон явхан шиг байна. Итгээрэй, бурхан минь. Энэ дэлхийд чинь ирээн алаг хүмүүс, элдв юм бүхэн байвч эргэж очихдоо л харин барих юм даанч алга. Ядаж бүтэн сэтгэлтэй буцахсан гэж бусдаас байсан бүхнийг ч авлаа. Авсан бүхнээ бас алдлаа. Юу хайж буугаа мэдэхгүй хүн сүргийн дунд, юу ололцоогоо ч мэдэхгүй бас хайлцлаа. Би биенээ урж хайлцлаа. Би биенээ мэрж хайлцлаа. Бас хайрлаж хамт хайлцлаа. Хайж, хаягдаж, ганцаараач хайлаа. Оноож унагсан нутгаасаа олоогүй болохоор олон ус гүрэн дамнаж хайлаа. Олсонгүй. Олгооч хат ойрцсончгүй. Багахан хугацаатай энэ газрын орох хаалганаас холдож гарах хаалга руу дөхөж явнаа. Орж ирэхдээ юу авах вэ гэж ойр холын бүхнийг нэгжиж нээж, онгойх бүхнийг онгойлгож, эвдэх бүхнийг ч эвдлээ. Олон ч хүнийг хоосож гар хаалганы зүг гар хоосон буцаалаа. Хүнээс авсан, хүнд өгсөн хоёр аль аль нь хоосон юм. Өршөөгөөрэй, бурхан минь. Өөрт чинь илүү очих нь бүү хэл. Өгсөн бүхний чинь талыг ч буцааж чадамгүй. Өөрийн өгтөл хайрлсан энэ биеэч өвчөж хаяад хоосон л очихно. Гэхдээ байснараа бурхан минь түр хүлээ. Нэгэнт хоосон очихоос хойш нэмж хасаж байгаад буцъя. Нэмэх хасхын дунд би байж нөгөө хоёр талд нь тэд оршдог болохоор нэг хэсэгтээ би очихгүй юм шиг байна. Надаас өмнө очихсод болж өгвөл үнэн дайгаад явуулъя. Үнтэй юм энд тэр л байна. Ховор юм энд тэр л байна. Өө. Өө. Өөр бас нэг зүйл мартах шахлаа. Нэг хүн энд үнэн хайгаад олоогүй юм гинлээ. Нэр нь Чойном. Намайг магадгүй түүнийг нь олоод явуулбал өөрөө нэг харуулж гараа. Үзчихэд буцаагаад өгье.